Эрдэнэ 20 минут. За. За ингээ улсын хурлын 2022 оны намын ээлжид чуулган 11-р сарын 18-ны өдрийн нэгдсэн уралдаан Монгол улсын ерөнхий сайдын хийх мэдээлэл албагдлууд иргэдээс ирүүлсэн асуулт гэж байгаа маа. За энэ дээр ингээд 9 асуулт. За 2 нь бол бас өөр чиглэлээр асуусан юм 11 асуулт байна. За ингээд 1-р асуулт. Махны экспорт буян жаргал гэдэг иргэн асуусан байна. Махны экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр ямар арга хэмжээ авч байгаа вэ гэж байна. Та ерөөхдөө бас сая ерөөхдөө зүйлийг хариулчлаа. Энэ дээр бас тодруулж хариулж өгөөч ээ гэж ямар яг тодорхой ямар арга хэмжээ авч байгаа вэ. За миний би дээрээс нь бас мэтгэлсэн гэдэг утгаар нь бол хэдэн нэг зүйл нэмье. Адууны мах гаргах асуудал ер нь ямар шиг илэрхтэй байж байгаа вэ? Бид нар ч одоо адууга эн чинь бас нэг 5 гаруй сая болцсон байгаа бах. За тэгээ та өөрөө сан Дорнод аймгийн хүн мэдж байгаа. Дорнод, Сүхбаатар, Хинтээ чиглэлүү одоо бүх адууч нь ер нь бараг л гараа явчлаа. Адууны мах, адуугийн адуу эргэлтэнд оруулах, эдийн засгийн эргэлтэнд оруулах асуудал маань нэлээд хойрог байгаа шүү дээ. Тэгэхээр адууны мах гарах асуудал ямар шиг байгаа вэ гэсэн асуулт аюу. Нэмж асууя. Төрчлөн сай цагч явагдаж байна. Тэнд гүш асууж яах юм? Таны микрофон асаалт байх шүү. За махны экспортын чиглэлээр ямар арга хэмжээ авж байна вэ? Ер нь холын ерөнхий стратеги бол би түрүүнд хэлсэн. Бид олон улсын жишгийн дагуу одоо эрүүл ус байгуулж гарах одоо гол арга. Ингэж яаж бид нэр олон улсын жишгийн дагуу маха үнэтэй өгнө, тогтвортой махны борлуулалт хийх юм боломж үүрдэх юм аа. Ялангуяа одоо 7 хоногийн өмнө Узбекийн хөдөө аж ахуйн сайттай ярьсан хөдөө аж ахуйн Узбек маха авах маш сонирхолтой байд хамтарсан кооператив аж ахуй байгуулъя. Танаа баруун аймагуудаар эрүүл ус дээр чинь ажиллаж одоо мах авья 12 сартаа гэхэд одоо ажлын хэсэг ирж ажиллаулъя гэдэг асуудал тавьж байна. Улс орнууд ер нь их сонирхож байна. Вьетнам руу гарч байна. Узбек Казахстан руу гарч байна. Арабын нэгд Эмират улс руу гарч байна. Ялангуяа адууны мах одоо Казахстан улс руу бас нилээн одоо гарлаа. Чинь хэдэн болохгүй байдаг юм шиг за. Гэхдээ энэ дээр махны экспортон дээр бол бид нэг юм баримтлахгүй, нэг цонхны бодлого баримтлахгүй. Манай бизнесмен бол одоо нэг нөхө дундуур бол бас доогуур үнийн давнагаж үнэгүүдүүлж байна. Казахстан руу хэд адууны мах ах 3 доллар 30 центер гэрээ хийжсэн сүүлдээ нэг нөхө доогуурс 2 доллар 30 цент болгож шээтэй. Тэгэхээр энд юу гэхээр хүн сөдөө аж ахуй яам одоо махны холбоо хамтарч одоо үнийн одоо зөв бодлого хамгийн бага үнийн доод үнийг хүртэл баримтлах юм нэг цохны бодлого зайшгүй хэрэгтэй бол харуулж байгаа юм. Энэ чиглэлээр бас ажиллаж байгаа гэдэг нь бас хэлье. Шууд нэлтөө. Баггүй. А за. За товчхон товчхон хариулаж яваа. Мэтгэлцэх шаардлагатай байна. Та бүхэн байгаль орчин Хүнсгэдэй аж ахуйн банк хооронд хамт ажиллаад та дараагаар ажиллаад ингээд бас санал нэгдээд явж исэн. Хийх ажлууд маш их байгаа.
махны экспортын дээр тодорхой асуултууд, тодорхой юм зүйлүүдийг хариулмаар байна. Энэ хүмүүс чинь одоо юмнууд зэн бэлдээд хамгийн гол асуудал махны экспорттой холбоотой асуудал, аль хэдийн ийм ажлуудыг хийх ёстой, ийм экспортыг тийшээ ярьсан, яриаг бол яриаг, ярьсан бол ярьсан. За тэгээ шаардлагатай бол одоо ийм хилцээрүүдийг хийх ёстой гэдэр гээд ийм тодорхой зүйлүүдийг сонсох гээд байна шүү. Энэ хүмүүс чинь үртэл төрөөс хойш энийг сонсох гээд байгаа байхгүй да. За одоо энэ махны эрүүл мэндийн холбоотой нэг асуудал байгаа ч. За энэ алтан цэг гэдэг үнээс шүлхий мялзан үхрийн арьс товруутах өвчин ихээр гарах боллоо. Малын өвчнөд тэмцэх талаар мэдээлэл авъя гэж байгаа байхгүй юу? Малын өвчнөд. За нэг зүйл байгаа. Эрүүл бүс бий болгож ээж бид нар малаа экспортлно гэж одоо энэ асуудал яг таныг ирснээс хойш гарч ирж байна. Маш олон удаа миний хувьд бол давтсан шүү. Мал амьтны эрүүл мэндийн тухай хууль босруулах үеэс эхлээд эрүүл бүс бий болгож ээж бид нар цаашаа явдаг юм байна гэж ярьсан. Одоо энэ сууж байгаа энэ Бат Чулуун дарга чинь энийг маш дээдийн дээдэр мэдэх ёстой. Өнөөдөр хүртэл хийгээгүй. Та харин сайд болж байгаад орж иж энэ асуудлыг дэвшүүлж яах шиг байна. Хоёрдугаар эрүүл бүсээ хийх асуудлуудаа маш тодорхой товчхон хэлчмээр байна. Одоо жишээ нь Булган аймгийн хувьд бол тэр гол цустай нь уул устай нь холбож байгаа хашчаага тийшээ хинч ордгоо болгоод уулын цаана тэр хөвчтэй нь холбоотой нэг талаасаа хашаад нэг талаасаа голоор нь хашчаага тэгээ тэр нэг ганцхан гар гүүр хоёрхан гүүрэн дээр нь бүр маш том юу хийж яагаад нүйлээ нөгөө хяналтын пост эдгээр хийж яагаад ингээд бид нар эрүүл бүсийг бий болгох ёстой шүү дээ. За тэр одоо дормлын тэр том тал дээр би одоо яаж хийх нь сайн мэдэхгүй байна. За баруун аймгууд эрүүл гэж байна. Одоо өнөөдөр эрүүл бүс байхгүй болсон шүү. Сая одоо энэ хэлж байгаа 20 аймгийн 200 суманд гарсан 200 биш ээ 300 суманд чинь 330 суманд чинь бүгдээрээ гарцсан. Энэ шүлхий чинь. Одоо бид нар хувьсгал хийж яаж энэ дээр гарах ёстой. Тийм болохоор энэ саний хэлсэн алтан цэг гэдэг үний асуултан дээр дахиад нэг нэмэхэд нэгдүгээр эрүүл бүс яг тодорхой нэг хэлж өгөөч яг ямар шоу байдлаар хийх гэж байгаа юм бэ? Тэр тор татах юм уу яах юм? Торны мөн мөнгөнд хийдэгц юм уу яасын? Тэрнийг нь хэлж өгөөч. Хоёрдугаар 2027 он хүртэл тактик боловсруулсан гэж ямар тактик юм бэ? За тэгээ дараа нь дахиад нэмээч. Зөвөө таны хэлдгээр яг л олон улсын шигээр эрүүл бүс байгуулж одоо бид тэр ажиллана. Баруун уруу аймаг гэхэд тэр Овсын хой талаас ховдын урд хүртэл одоо хамгаалтын зурсад одоо эрүүл бүс байгуулна. Гэхдээ энэ дэр бол хан өхийн нуруу, алтай нурууны яг өндөрл хэсгээр бол тэр хамгаалтын зурсал татахгүй. Бас 200 гаруй км нь нийт 900 км 200 гаруй км нь бол усан одоо завхан гол байдгийн билээ. Усан хил. Тэгэхээр ерөнхийдөө бол 900 км-ээс нэг 400 орчим км-т бол хамгаалтын зурс татах шаардлагатай. Энэ дээр бол хуучин бол бүр хашаа татдаг байсан юм лээ. Олон ус. Харин сүүлийн 2-3 жил бол тэр нэг одоо 2 зурс өхий 12 вольтаар ажилддаг ийм хамгаалтын одоо зурс хашаатай бас хашаач гэж одоо зур хамгаалтын 12 вольт үхэр мал ойртоход бол ганц хоёр цохиулаад ойртохо болдог. Энэ бол бас хялбар бүр шон гэхэд 10 метрт ингэж тавигддаг. Үний хувьд бол та бүхэн мэдж байгаа юу төсөвтэй шин юм байхгүй байгаа. Гэхдээ бид нэр экспортыг дэмжих төсөл мал амьтны эрүүл мэндийг малын нөгөө хоёрдох нь эдийн засгийн эргэлтийг дэмжих энэ хоёр төслөөсөө бас тодорхой хэмжээний мөнгө одоо нэг шаардлахгүй гэсэн зүйлээс бол татаж авч энд оруулахаар төлөвлөд байгаа. 10 гаруй тэрбумыг бол ерөнхийд нь төлөвлөж гаргах чад байгаа. Мөн гол замууд дээр тавих тэр эрүүл бүсийн хяналтын постыг бол одоо он дотроо үндсэндээ постын зураг төсвийг гаргаад тендерийн үнэ зарланаа гэдгийг бас хэлье. За. Тэр 2027 он үртэл мал эрүүлжүүлэх тактик гэдэг ахтар том тактик яриад байгаа. Энд чинь ямар учиртай юм бүр тодорхой товч хариулдаг та. Батрэдний гүшүүний асуултанд хариулъя. Дэлхийн малын эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагын
хуурай газрын амьтны эрүүл мэндийн кодекс дээр тухайн одоо олон улсын худалдаанд нөлөөлдөг экспортод одоо шууд нөлөөлдөг өвчнүүдтэй тэмцэх аргачлал бол бүрэн заагдсан байдаг. Энэ дагуу бид нэр шүлхий өвчний богино хугацаанд хөмж явахын тулд 2022 2023 онд хэрэгжүүлэх богино хугацааны тактикийг боловсруулсан. Энэ дагуу шүлхий өвчнөд мэдрэг зарим мал амьтныг одоо сонгож ингэж мас тархлаажуулалттай ажил хийгдэж байна. За мал эмнэлгийн ерөнхий газраас 2025 онд гэхэд Монгол улсын зарим бүс нутгийг шүлхий өвчнөөс эрүүл тайван гэдэг статусыг Дэлхийн мал эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагаас авахар ингэж зорилт томоохон зорилт тавин ажиллаж байна. За ерөн 2027 он гэхэд ганц шүлхий биш бог малын мэлзэн шүлхий үхрийн арьс тавруутах за бусад олон улсын худалдаанд буюу экспортод нөлөөлдөг өвчнөөс одоо бүрэн эрүүлжих эрүүл гэдэг тайван байдлыг одоо баталгаажуулсан ийм статусыг авахар бид нар тархлаажуулалт судалгаа шинжилгээ онцлогооны ийм цогц одоо стратегийг бид нар сая мал эмнэлгийн ерөнхий газрын эрдэмтдийн зөвлөлөөр 4 сард бол хэлэлцэж баталгаажуулсан. За энэнийхээ хүрээнд бас тодорхой хэмжээний тархлаажуулах ажил мөн одоо экспорт импортлж явахаар одоо хүсэл гаргаж байгаа улс орнуудтай мал эмнэлгийн олон улсын гэрчлэгээ тохирох за худалдааны нөхцлөө тохирох энэ ажлуудыг үе шаттай 2027 он хүртэл хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Мал амьтны эрүүл мэндийн байгууллагаас өнөөдрийг хүртэл маш их олон хэмжээний одоо бичиг баримт одоо юу гэдэг шаардлага ирсэн. Өнөөдрийг хүртэл бид нар харин муутагдсан байхгүй бач олон дарга. Муутагдсан. Таны наад стратеги дотор ч дан цаас байна. Энэ цаасыг чинь бид нар бэлдээл явуулах шүү дээ. Цаасаар наад мал чи эрүүлчихгүй байхгүй юу да. Болорчлуун сайдаа би хэлээд хатуу хэлий. Энд дэ хувьсгал хий. Энэ хүмүүсийн асуудлуудыг одоо эргэж хар. Хагас сэргэжилсэн маягтай ийм байдалтай байгаар наад малаа эрүүлжүүлэхээс биш зүгээр ингээд цаас боловсруулаа, наад цаас боловсруулах асуудлууд чинь би зөндөө сонссон шүү дээ. Мал амьтны эрүүл мэндийн тухай хууль хийж явах явцад зөндөө сонссон наад чинь. Уучлаарай би жоохон нэрвтэд байна. Цаас боловсруулснаас наад чинь стратеги болоод мал чинь эрүүлжүүлэхгүй. Одоо энэ туван гишүүн сууж байна. Бид нар таны үед байгаль орчны банк хорон дээр ажиллаж байхдаа ажлын хэсэг гаргаж агаад мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн одоо хэрэгжилттэй холбоотой асуудлууд байгаад тогтоол гаргасан шүү дээ. Ийм тогтоолоор 3 жилийн хугацаанд 23, 24, 25 гээд 3 жил жилд 2 удаа вакцинжуулах ёстой. Вакцинжуулж ээж наадчин эрүүл бүс бий болгож ээж вакцинжуулж ээж наад малчин эрүүлчих хэсвэл цаас боловсруулснаар эрүүлчихгүй байхгүй юу? Жилд 2 удаа вакцинжуулна гэсэн асуудал чинь хаана явж байгаа? Тэрэнд гарсан мөнгө чинь хаана явж байна? Энэ дээр нэг хариулж өгөөч. Бат Эрдэнэ гишүүний хэлдэг үнэ үнэхээр тарилга туулга вакциныг бид нэр цаг тухайд нь хийж өгч одоо эрүүл мал бий болгоноо. Ялангуяа сүүлийн жилүүдэд бол бас нэ вакцины мөнгийг хагасдуу тавьснаас одоо тарилга туулга одоо хугацаанд хийгдэхгүй үнээс болж бол бас юу өвчин шүлхий тарсан бас гэдгийг та бүхэн мэдж байгаа. Харин 4 жилийн хугацаанд энэ хүнсний ховсгол хүнсний энэ хүнсний аюулгүй байдал хангамжийг дэвшүүлэх 36 дахь тогтоолынхаа хүрээнд 140 тэрбумыг одоо зөвхөн мал эрүүлжүүлэхэд тавьсан байгаа. Малын вакцины эм тарилга дээр ирэх 23 онд 41 тэрбумыг вакцин дээр тавьсан байгаа. Тэгэхээр бол вакцины тарилга туулганы хувьд бол одоо бол асуудгүй ус төсөвтэй тавьж байгаа болохоор бид нэр графикийн дагуу бол энийг бол хийгээд малаа эрүүлжүүлэх нэг үнц болно гэдгийг бас хэлье. Ер нь бид нэр зүгээр эрүүл бүс болгоно гэд одоо баруун 7 аймгаа эрүүл аймаг болгоно гэд 6 жил явж байж сүүлдээ шүлхий гараад эрүүл бүс болгоогүй. Энэ угаасаа тэгж хамгаалтын зурс татаагүй 20 цэрийн пост ажилуулаагүй эрүүлс байгуулна гэж байдгүй юм билий. Тэрийг одоо Франц төвтэй мал амьтны эрүүл мэндийн байгууллага бол хэлж байна лээ. Анх удаа харин та нар эрүүл бүсийг
бас байгуулна гэж амбицтай санал төвшүүлж байна. Баяр хүргэе гэж хэлж байна. Бид энэний талаар эрүүл үсгийн байгуул цаашаа малаа эргүүлж экспорт гаргахын төлөө бол тууштай ажиллана. Бүтээч ажлыг хийх болно гэдгийг хэлье. За болор чулуун сайд баярлалаа. Яг ингэж ажиллах хэрэгтэй байх шүү. Одоо ер нь бол энэ болс уучныхаа холбоотой асуудлуудыг бас эргэж хараарай. Хагас чирэгдсэн байдлаар тэр эрүүл үс бий болж тэнд хяналтын нэлээд хатуухан барьж ээж бид нар малаа эрүүлжүүлэхээс биш зүгээр толгоо нь илээд одоо ийм лойдер байдлаар ажиллаад бол хэзээ ч наа чин мал эрүүл болохгүй шүү. Хоёрдугаар тэр 40 хэдэн тэрбум төгрөгийн асуудал чинь бол хаанаач хүрэхгүй. Энэ чинь жилдээ 140 140 лөө гэж бид нар тооцоо гаргасан шүү дээ. 140 байж ээж бид нар чи хоёр удаа бараг 70 далаар вакцинжуулна гэсэн. Дээрээс нь Монгол улсын ерөнхийлөгчийн гаргасан хүнсний аюулгүй байдалтай холбоотой асуудал байгаа. Тэрэн дээр одоо бид үүрэг хүлээсэн шүү дээ. Хэдүүлээ бүгдээрээ үүрэг хүлээсэн. Энэ вакцинжуудтай холбоотой асуудал, энэ эрүүл бүстэй холбоотой асуудал, энэ хяналттай холбоотой асуудал, бүсчилсэн байдлаар хийх асуудал бүгдээрээ байж ээж бид нар эрүүл болно гэж. За нэг асуулт байх шиг байна. Энэ 80-тай гэдэг хүн гурлийн их өсч байна. Энэ талаар хариулт авъя гэж. Энэ дээр бас нэг иргэдийн хариулт болохоор бас хараа сууж байгаа хаа. Энэ дээр та бүхэн нэг хариулаач. Хоёрдугаар асуулт хүнс хүнсний ногоогоор дотоодын хэрэгцээгээ 100% лавсрам гэдэг хүн асуусан байшаа. Хангах боломж хизэнээс бий болох вэ? Энэ чиглэлийн бизнес эрхлэгчид төрөөс үзүүлэх ямар дэмжлэгүүд байгаа вэ гэж байна. За энэ дэмжлэг дотор би тэр Монгол Улсын эрхлэгчийн гаргасан санаачлага улсын хурлаас гарсан 36 дугаар тогтоолтой холбоотой асуудлаар жоохон нэмж тодруулга өгөөч ээ гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл бид нар дотоодынхаа үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, хүнсний ангамжаа нэмэгдүүлэхэд 19 нэр төрлийн бүтээгдэхүүнээ дотооддоо үйлдвэрлэе гэсэн байгаа шүү дээ. Энэ дээр нэлээ акцент өгч хариулт өгөөч ээ гэж хүсэж байна. За хүнсний ногооны хувьд бол энэ жилийн хувьд өнгөрсөн жилээс 15% өссөн урах сураалт. Тэгэхээр 70% төрсэн байгаа нийт дотоодын хангамж юм. Бид нөрийн 2 жил бол 100% хүргэнэ гэсэн итгэл төгс байна. Та бид нар банкны хороогоор дэмжиэд гол 8 нэр төрлийн хүнсний ногооны импорт инвентарийг 15% байхыг 30% хүргэсэн байгаа. Харамсалтай харин ковидын нөхцөл байдлаас шалтгаалаад засгийн газар энийг хэрэгжүүлээгүй төлөвлөгзүүлээд ирсэн 23 оны 1 сарын 1-ээс одоо хэрэгжинэ. Ер нь одоо намрын чуулганаар хүнсний ногоо гэлтгүү босод хийж байгаа хийж чадах одоо хүнсний зүйлээ одоо импортын татврыг үе шатаагаар нэмэгдүүлэх одоо ийм хуулийн одоо их хурлаар оруулахаар ингэж бас ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. За гурилын үнийн хувьд бол тэр одоо улаан буудаан үн одоо 50-аас 55% өссөн. Улаан буудаанд ордог төр шатхан гэхэд одоо 40%, ургамал хамгаалын бодис бордоо гэхэд 80-100% өсчихсөн. Ийм учраас яалт чи улаан буудаан үн өс юм аа. Гэхдээ гурил буудааны үн бол одоо холоо байг хөрс сэргэлдээ хамгийн их одоо тарайлдаг дэлхийд дээр тарайлдаг Оросын холбооны улсын буудаа гурилын үнээс өндөр биш байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. За баярлалаа. Энэ импортын татврыг нэмнэ гэж та сүүлийн үед нэлээд хатуухан шиг дуурж байгаа. Энэ бол маш зүйтэй ахлахан болж байгаа. Ингэж яаж бид нэр дотоодынхаа үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, хамгаалах, тедрэг хөл дээр босох үйл ажиллагаа явагдана. Энэ хүмүүс маань бас энийг харж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр энэ над бодлого маш одоо хэрэгжүүлэх тал дээр анхаарж ажиллараа, зөв зүйтэй бодох шүү гэж бас танд хэлье. Хоёрдугаарт энэ аливаа зүйл дэмжлэггүйгээр явахгүй гэдэг та мэдж байгаа бах. Санал нэг байдаг гэж би ойлгож байна. Би зүгээр лоозон бариач байд юм уу хөгжүүлэх ёстой гэж яваад энд одоо хармандаа хов хоосон эсвэл одоо тоног төхөөрөмж техник нөхцөл болцсон байхгүй юм хүмүүсийг мянга шахаад бид нар бол энэ үйлдвэрлэлийг хийж чадахгүй. Тэгэхээр дэмжлэг бол маш одоо зайлшгүй байх ёстой гэдэг юм аа. За энд Батмөх гэдэг хүн хэлж байна. Хүн сүнсний ногооны үйлдвэрлэл асуусан байна. Үйлдвэрлэл шаардлагатай шин техник тоног төхөөрөмж худалдан авсан иргэн аж ахуйн нэгжүүдэд үнийн дүнгийн 50 хүртэл татаасаар дэмжих боломж байгаа юу гэж. За энэ байгаа талаар бид нар бас урд өмнө ер нь бол ярьсан шүү дээ. Тэгээ энийг уус хийгээч ирсэн байгаа. А нөгөө тэгүр энэ хүнсний хангамжтай холбоотой асуудал дээр одоо хоосон хүмүүсийг юу гэдэг боломж олцоогүй тарайлнч ногоочтой бид нар бол мянга шахаад бол нэмэргүйгээр би сайн хэллээ. Тэгэхээр боломжийн нэгдэж өгжөөж нэмж өгжөөж бид нар одоо энэ үйлдвэрлэгчтэй дэмжих юм ганц гарцыг бол бий болох хэрэгтэй юм аа. Тэгэхээр энэ дээр хариулт өгөөч ээ гэж байлаа. Манай бас чинь өргөн удам нутагтай бас хүнсний ногоогоо бол дотоодоос хангах бүрэн боломжтой. Урд өмнө ч бас хангаж байсан. Бодлого алдагдсанаас өнгөд хангаж чадахгүй өнөөдрийг
бас тасцсан гэдэг юм хэнгүү ойлгож байгаа. Ер нь тэгэхээр хүнсний хангамж аюулгүй байдлын тухай тогтоол та бид нар гаргасан манай байнгын хороогоор бол одоо хэлцэж ялангуяа энэ бүх одоо асуудал нь тэгээд нэмч болохгүй юм байна л да. За одоо улсын хурлдах ардчилсан намын бүлгийг төлөөж улсын хурлын гишүүн Цэвэг Дөржийн туван засгийн газрын гишүүнээс асуулт асууж хариулт авнаа. За